нөхс юу санаашраа зогсоод байгаа. Атлантын далаа гайхамшигтай. Нөгөө талд нь хуучин Европ. Энийг хусыг л Кристофор Колумбус гэртэйг 1400 оны сүүлээр л гатлсаар гатлсаар энд ирж лдэ. Зүгээр сайгаа бодох нэ. Шивт хоёр тэр үед төрсөн бол айгуул далаачин болсон юм шиг. Айлх дуртай хүмүүс бол далаачин л болох хэрэгтэй байна. Тэгэхээр айгуул нэ Кристофор Колумбусын нэг зам амьд нь суудалт ингээл болжсэн. Тэр үед ер нь далаачдыг бол хүн амын тоолгонд оруулдаггүй байсан гэж сонссон. Яг тэгэхээр тэр нөхдүүд бол тэгээ далаагаар дэмэд хинжээдэг. Нэг газар очиод байнга сууршдгуу. Тэгээл жоохон байж байгаа жоохон хугацааны дараа буцаал далаараа гардаг. Нэг осонтой их нутгкгүй их оронгүй хүмүүс байж л тээ. Чи өдгөр хэрвээ байсан бол тийм л байсан байх.